улсын хурлын сонгуулиар Бида нэр дэвшин сонгогдсон Жохлон гишүүн Арцсан намд элсэж байгаагаа өнөөдөр зарлалаа. За түүнийг аль тойрогт нэр дэвшүүлэхийг Арцсан нам энэ сарын 16-ны өдөр хуралдах үндэсний бодлогын хорооны хурлаараа шийднэ гэлээ. 4 жилийн хугацаанд бидагч гэх статустай улсын хурлын гишүүнээр ажилласан Самандын Жохлон ээлжид парламент хаалтаа хийхийн өмнө Арчилсан намын гишүүн боллоо. Тэрээр тус намд элсэж олоолаа болж байгаадаа баяртай байна хэмээн онцоллоо. Энэ удаагийн сонгуулиар тус намаас нэр дэвшгээ илэрхийлээд хонхны дуг дахин цохох цаг ирсэн гэсэн юм. Учир нь тэрээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд бидагч байдлаар ганцаараа явсан нь хүч хөдөлсөн хэмээн хэллээ. Тиймээс Арчилсан намд элсэх нь улс төрийн шийдвэр байсан гэдгийг онцоллоо. Өнгөрсөн хугацаанд 4 жил ганцаараа яаж дуу хоолой маань хүрдэггүй, өөрийнхөө үзэл санааг яаж энэ Монголынхаа өргөн тал уудам талаар хөрөхгүй гэдэг хүсэл сонирхол маань бол хэдий хичээж маш их өндөр хэмжээнд өөрийгөө дайчилж ажилласан боловч бас төдийлөн миний сансанд хүрээгүй. Гэхдээ би алгуурлаж, хоошин цухарч үзэл санаанаасаа ухраагүй. Тэгээ өнөөдөр би олуулаа болж байгаа гэх баяртай байна. Тэрээр Арчилсан намд элсгээ зарлахдаа намын дарга Эрдэнэ хонхны дууны үгийг Монгол чигт буулгасан дурсгалын зүйлийг гартууллаа. Харин Арчилсан намын дарга Эрдэнэ парламент дах бүлэг нь 9 гишүүнтэй олсныг онцолсон юм. Тэгвэл тус намаас нэр дэвшгээр горилогчд 100 сая төгрөгийн дэнчин авч байгаа асуудалд намын даргын зүгээс дараах тайлбарыг хэллээ. Үндэсний аудитын байгууллагаас энэ одоо сонгуульд нэг хүнд ноогдох зардлын дээд хэмжээг бол үлгэрчсэн завгур маягаар батлсан бүх аймаг дүүргүүд янз бүрийн хэлбэрээр дунджаар 400-аас 800 сая төгрөг нэг хүнд зарцуулагдах юм байна гэсэн зардлын тооцоог бол гаргасан байгаа. Манай Арцсан нам бол бас тооцч үзээд за сонгуулийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд тусгай татвараар бид нар бол 100 сая төгрөгийн татврыг бол ноогдуулахад болох юм байна гэдэг үндслээр энэ одоо татврыг бол бий болгож гишүүд маань төлсөн. За тэгэд энэ бол энэ дээр ямар нэгэн дэнчин буюу их хурал нэр дэвших эрх худалдаж авчих асуудал энд байхгүй. Арчилсан намын үндэсний бодлогын хороо 16-ны өдөр хуралдаж нэр дэвшигчдээ тодруулан зарлана. Өнөөдөр Маргааш гээд 2 өдрийн дотор 21 аймаг 9 дүүргийн анхан шатны хороо саналаа ирүүлэх учиртай хэллээ. Жавхлан гишүүний тухайд үндэсний бодлогын хороогоор хилцээд аль тойрогт нэр дэвшгийг нь тодорхой олох нь гэдгийг хэлсэн юм а.